Яаж юу? 超级啊！ Яаж юу? Яаж бодоод бол саа идэв юм аа. Нанаа идэв юм. Чимээ нанаа идэв юм. Өргөн дэлхийн заяанда хөөсөн түүхийн шиштэй. Чирк. Өндөр Монголын Яаж чирк? Монгол жогод. Чангу гатгаж чи. Битгий гатгаж юм уу? Хаваатсан юм уу? Үгүй юм уу? Окей. Үгүй юм. Жангу, жангу. Би би коя, коя. Би үжи. Үжи энэ дээр ингээ үжүүлж. Хатаа гатгаж энэ дээр юм уу? Айчи. Жага малтаа гатаач. Жаан жогдоо дайрч чага. Энэгээр усныг хамаашин явах учиртай болчлоо. Жаганы аваа явж. 13 14-нд 2 4 цаг наадам гэж байна маань юу ханбаш мөнгө юу юм тэнд. Өндөр явъя. Магаш яг сар 13. Тэндний чэнийг шахаач. Ах бай талаад өндөр замаар дээр авсныг шахаач. Хүүхдийн бөхөө штар суруу харах шаа наадах ариун янзын байх маягтай. Юу авахгүй гэж яриа шүү. Билет билет авахгүй гэж ялээ. Зүгээр ма шууд ах бай талаад ичиж бодно гэж билет авахгүй. Буюу мөн пёо. 咱们去看一看，怎么个事儿？两个短期不当然的车，你家挂着汽车，到时候拿完而已。네, 자대라로 있는 저도 계속 그러는데 다들 요즘 ямар бүр маань нэг тийш юм байна гэж. А эртний өдрийн туурван чи чухам савд 2 цаг дараа сая барцсан. 2 цаг болсон ч юм ба. Нарийн сус яах юм даваа барсан. Ариун хүмүүс ахууга би ма өвжөд ирэхлээ. Тэгээд бэрвар тэгээ барцсан. Ангишгэн байх би чанаач хадсгаа амсуул амсуула авуулсан. Танаас идэ. Амтан дүйжэнүү битэн чанаасаа барчин чанаасаа чухам сагаадтай шүү. Бид тэр одоо тэрэгэн дээр аваа аваа гөрцөн танаа амсаар тэрэгтэй амт байсангүй бах уу? Хач хач бодаа тэр авч. Хүүхд багтаа сонсч байдаг. Юу нэ? Наа зөндөө одоо Нэг цагт нэр хатгалцсан. Авчгаа.